Дараагийн мэдээг өргөе. Боловсрол соёлын шинжлэх ухааны яам эрдэмийн зэрэг хамгаалсан 45 нас хүртэлх судлаачдын судалгааны ажлыг инновац болгох шинэ үеийн эрдэмтэн бэлтгэх зорилгоор 10 судлаачдад тэтгэлэг олголоо. Ихэвчлэн манай эрдэмтдийн судалгаа шинжилгээний бүтээл цаас болоо ортгоо. Үүнийг цаас биш ажил болох тал дээр өнөөдөр эрх зүй орчныг нь бүрдүүлэн инновацийн тухай хууль тусгаж өгсөн байгаа. Хөнгөн үйлдвэрлэлийн технологид мэдээж бас нэг манекен гэдэг хүний биеийн загвар бас хэрэглэгддэг. А тэгээ тэр тусмаа хөнгөн үйлдвэр хувц загвар нэхэмлийн үйлдвэрт тэрийг хувц загварт ашиглах зорилгоор энэ төслийг боловсруулсан. А тэгээ цаашлаад бол би өөрийн нэг говь тэгээд гоё зэрэг те нэхэмлийн үйлдвэрүүдэд хэрэгжүүлэхээр анхан шатны бэлтгэл ажлыг хийгээд ерөнхийдөө бүгд бараг туршилтын байдалтай бол явж байгаа. Улсын хурлаас инновацийн тухай хуулийг батлах гэж байгаа. Инновац гэдэг нь аливаа шин санааг амьдрал нэвтрүүлэх гэсэн утгатай. Энэхүү хууль батлагдсанаар технологийн компаниуд болон эрдэм шинжилгээний ажилтнууд бүтээгдэхүүнээ зах зээлд баггүй хэмжээгээр нийлүүлэх боломжтой болох юм байна. Судалгааны ажлууд бол ихэвчлэн цаасан дээр үлддэг нэг харамсалтай тал байдаг. Тэгэхээр зэрэг үйлдвэрлэлд одоо нэвтрүүлэх тийм ээ. Одоо энэ утгаараа одоо Монголын өвдгийн цаашдын ирээдүйд шинжлэх ухааны одоо үйл ажиллагаанд бас өөрөнгө гэсэн тодорхой хувь нэмрэг оруулна гэдэг бол маш одоо том аз завшаа. Тэгэхээр зэрэг энэ тэтгэлгийг одоо хүртснээрээ одоо зөвхөн цаасан дээр судлаа тавьсан тоо биш үйлдвэрлэлд нэвтрсэн бодтой өрдөн одоо болохын тулд хичээж ажиллана гэж бодож байгаа. Ямар нэгэн одоороос сялас ялах танай төхөөрөмжийн хувьд бол одоо харьцангуй үнэн өдр өртөгтэй механик хүчтэй хад учраас сэрэхтэн шинжилгээний бол их хэмжээгээр алдагдуулаад бүтээгдэхүүн шинжилгээгээр нөлөөлж байна. Тэгээд зэрэг бид өнөөдөр механик хүчлийг багасгах зорилтоор бол агаарын орцлыг ашиглах зарчмаар гарцыг нэмэгдүүлэхээрээс сэвэг одоо хялгас гэж нэрлэгддэг 14-ийн ноолууртаа төр сэвэглэгнээс бол бид одоо 2010 онд бол Борхо захиралтай Япон Монголын хамтарсан боловсруулах үйлдвэрээр туршилтын нано төхөөрөмжөд аваад одоо захангтээс анхны туршилтыг дэмж амжилттай гаргаж ирсэн. Залуу эрдэмтэн судлаачдын судалгааны ажлыг дэмжих үр дүнг инновац болох шинэ үеийн эрдэмтэн бэлтгэх зорилгоор 10 сая төгрөгийг тэтгэлэг болгож байна. Судалгааны ажлын чанарыг дээшлүүлэх, бүтээлдээ оюуны өмчөө хамгаалах хийх, олон улсын судалгааны түвшинд хүрэх зорилготойгоор залуу эрдэмтэн докторуудаа урамшуулж байна.